За бид нар чинь одоо бас өнөөдөр хоол хийнэ тийм ээ. Одоо манай болромог бол одоо хүмүүс мэддэг болсон байхгүй зөндөө болов бас манай оролцогч нартай хоол хийсээр хагаад модерн эмоцийн ахтайгооч болормаатайгаа одоо өнөөдөр би ямар хоол хийх ёстой вэ? Надад бас зааварчлаарай. Нэг онцлог би босод хүмүүсээс нэг онцлог нь бол би хоолнт их юм уу? Тэгээ бүхэл махал чадна. Одоо хоёлаа өнөөдөр бөөр их юм ахтай. Нэг баг зэрэг халуун ногоотой тийм шүл хийхээр. За, юу гэдэг нэртэй шүл гэлээ? Баялаг шүл гэдэг нэртэй. Баялаг шүл. Тэгээд манай модернгийн менюнд байдаг тийм шүлийг хийх юм. За, ерөнхийдөө үндсэн бүтээгдэхүүнүүдийг эхлээд танилцуулъя тий. За, ингээд бөөр их юм ах байна. За, манайхан бол гэрте бөөр их юм ах хийж чадна. Эсвэл сүлжээ дэлгүүрүүдээр бол бөөр их юм ах худалдаал гэддэг байгаа тий. Бөөр их юм аха би урьдчилаа болгоцсон байгаа. Ерөнхийдөө түүхийгээр нь хийхэд ч гэсэн илүү гоё болдог байгаа. За, энд нөгөө нэг нөөшлсөн шоштой тамаад гэдэг байгаа. Юун дээр супермаркетууд байдаг шүү дээ тий. За энэ дээр болохоор шпагетти соус шпагетти гэдэг юм шүлэнд маань ордог байгаа юм соус байгаа. За бор мог орхон байна, чинцаа орхон байна, брокколи орхон байна, лувм орхон, сонгино орхон. За ингээл ерөөхдөө үндсэн орц нь ерөөхдөө ингээд болох юм. Энэ чинь харин би ярина ёстой хийж чадхаар юм байх багч нь харин гэр ихтэй эдгээр бол бас ажилдаа яарсан үед аль утч нүг бөрки бахнуудаа бэлдээд хөргөшөндө хөлдөөчдөг шүү дээ. Тийм ээ амар нэг бас нэг хүн амт ирсэн яарсан үед нэг хийгээд дорн болгоол гарчдаг тий. Тэгээ бэлдсэн үед бол энийг одоо ингээс боссгаал гарчих нь. Тий, ерөөсө боссгаал болчих واخгүй юу? Тэгээ хурдан гой халуун жоохон баг зэрэг халуун ногоотой тийм шүү. За ингээд сонгино гэрч чинь. За. За. Би хийлцэх ёстой өлөөс зүгээр сайхан яриа л үж яах вэ би яах вэ? Хойд нийлэл хийчих гоо те. Эсвэл тэгэл яриа л үж яах вэ? Ганц нэг бас тослол тослолч болно шөө те. Карантин 14. За, ингээд цэцгийн тасаа хайрлынхаа шанаган дотор ингээд хийгээд. За, цэцгийн тасаар юм уу? Хамаагүй наран цэцгийн тасаар дээр бийж болно шүү дээ. Оливье тосмос те. Тийм, болон болно. Өөр байгаа зүгээр байгаа юмараа л ашиглаж хийж болно. За, энэ хоолн дээр заавал одоо эднэр орно гэсэн бас тийм юм байхгүй. Зөвхөн үнцэн орцно. Одоо энэ хоёр тийм урамлаараа юм ивэр чинж байгаа. За, энэ хоёр маань одоо заашгүй байх хэрэгтэй гэхэлэрч энэ хоёр маань энийг яа да соусыг бэлдэх юм уу гэрээ нөхцөл? А, надад ч юу ч бэлэн соус байхгүй. А, бэлэн байж идэх соус юм ба те. Ерхийдөө бэлдсэн ч бас болно. Аа. За, сайтар хаалсан. За, тосоо ингээс сайхан халаач чая. Сайхан. Ингээс сайхан үүсэх хэрэгтэй тосоо. Аа, атлаа нэг. Зартаа гарсан юм явах гэх тээ. За, ингээд сонгино хуурнаа. Сонгоныг ер нь хоолнд яадаг юм бэ? Шүлэнтэн цог хийх хэрэгтэй юм уу? Заавалчгүй сонгоныг ер нь хоол хийхдээ хуурж ах хэрэгтэй юу? Сонгоно ер нь хөдөө хуурж хийвэл маш амттай болно. Тий, хуураад хийцэн дээр юм бол. За. Манай болроч нь одоо болромоч нь модерн амацд одоо олон жил чиний хийсэн цохоос миний өдрөө дүр нь хэр удаа ажиллаж байгаа. А, сая одоо бас меню шинжилгээ. Би 2013 оноос хойш ажиллаа. Гэхдээ дунд нь бол декреттэй байгаад ажиллаж чадаагүй байгаа. Тэгээд сая меню шинжилгээ модерн амацын меню шинжилгээ ерөөхдөө бас хэд хэдэн хоолн дээр ажилласан. За, одоо лууга хэрчээд. За, луун бол апт мэнхтэй. За, хуурж аваа. Ловгийн хөшгөл мөшгөл дээр заавч нарийнхан марга юм хөө бас нэг юм хавтгаадаа хэлбэртэй л хөшгөчгд болд шүү дээ. Гэтэл хэрчилт бол одоо энэ хоолн дээр бол хэрчилт бол нэмгээ хавтгаа байхтай ерөөхдөө хамгийн хөнгөчтэй. Аа. Тийм. Хөнгөчтэй юм ерөөхдөө нэмгээ хавтгаа байх нь. Аа, ловга чансан хэлбэрээрч хэрчээд хийчих болно. Аа. Заав одоо түүх хийгээд юм биш тийм ээ. За, ингэнгүүтлээ чанцаа гэдэг урмал байгаа юм зүйл. Чанцаа бол. Алаа би чанцааг надад хөшгөлөх юм уу? Тэгээ байх бас чамаар одоо хилгэлээд тах. Нөгөө бусад хуулсууд маань хэр туссан юм байна. Би бас жоохон туслахгүй бол. За, хэр том том байхаа. Дашуу хэрчээ шүү. Дашуу юу? Ерхийдээ нөгөө нэг өөрийнх нь онцлог урмлууд луун те одоо энэ чимцай сармисны гол нөгөө нэг юм дашуу хэрч хийжээч одоо амин димээ марсан хадгалж идэх. Аа, бас уу? Бас хэрчил дээрээ янз янз болно. Өө, бас. Ерхийдээ бүр ногооч амтайч гэж ярьдаг байхгүй юу? Ногоог ерхийдээ амтайч гэж ярьдаг. Ааа. За, одоо чинцаага хуурчих. За. Ийг хуурчих. Энэ чинцаага бүгдийг хийчих. За, хоёула бэлэн өмсөхөйсэн байх шүү, тийм үү? Оо, харин тийм. Би өглөө сая гараа ариут угаагаад ариутгад ариутгаж орж ирсэн. Ааа. Хүмүүс манаас шүүмжлэх нөгөө маска зүүсэнгүүгээд намайг. Ааа. Нөгөө сая масктай байжгаад яг зураг эхлэнгүүд маска авцсан байгаа шүү. Ааа. За, ингээд нэг гоё өнгөн ингээд тодроод ирж байгаа шүү, тийм ээ? Өнгөн тодроод ирсэн гоёла. Энэ шпагетти паста гэдгээс хийчих. За. За. За, нэг
20 грамм ч юм тийм үү? Одоо энэ форц бол хэдэн хүний хар хийж байгаа юм бэ? Хайлаа 2 хүний хар. 2 хүний хар хийж байгаа тийм. Карантин 14. За, одоо энэ дээр мөөг өрч чинь аа. Мөөг бас нэлээ ахиохоо хийж дэн тийм. Тий. Их гол одоо юу бол ногоон нь бол мөөг юм шүү шүү дээ тийм. Ер нь ижилхэн л ижилхэн л орно. Манай энэ модерн номаци бас хоолнууд их гой гой нэртэй тийм нэрнүүд нь хин өгд юм бэ? Чи өгд юм аа? Гүүш тий тэгэл захирлууд туурсан залуу отрийн зам гэдэг юу юу лээ? А сүүлэн хүү сүргийн манлай гэсэн. Яа яа яа. За одоо бүөрх юм хаа хоёлаа хийчихье. За. За шүлэн дээрээ. За энэ шүлэн маань бол тэр хийж байгаа бол баялаг шөл гэдэг. Тий. Нэрэн шөл хийж байна. Энийг хийж байхдаа одоо хамгийн гол анхаарах ёстой зүйлүүд нь бас юу вэ? Одоо нэг хитрхийн ингээд соус ингээд ерөөхдөө шанаанд ороод ирэхэд ерөөхдөө ингээд наалдах юм. Соус ерөөхдөө халуун юм байгаад тэрхээр л наалдах юм үү? Тэгэхээр наалтаас сэргийлж тээ байр ярихан ааа хөдөлгөх тийм ээ. Ааа. Тэн дээр л аа. Тэгвэл удаан жоохон байх юм бол нэрэж бас соус наадчмаар юм биш үү? Тэ бас. Соус ер нь бол зөөлөн гал дээр явуулаад нэг үе чинь. Тий, зөөлөн гал дээр л явж. На корона ковид моидын үед ер нь ямар хоолнуудыг ер нь гэрээ нөхцөлд хийж идчихвэл илүү их сайн гэж зөвлөх үү? А ерөнхийдөө нөө нэг сармис ихтэй, цагаангаа ихтэй тий? Аха. Тим хоолнууд илүү төлөх үед чивэл бас тархлаагаа давхар дэмжих юм да, тийм ээ. Тэгээ халуун ногоотой хоол ч гэсэн бас гоё төрш тий, хөлс гаргаал. Аха. Тийм гоё төрш. За одоо ингээд ирхий. Юугаа бол шүлөө бол хамгийн сүлд нь явах уу тий? Бидний шүл ихөө эсвэл зүгээр усыг л шүлж чаа. А ер нь заримдаа бас нэг үхрийн юусэн шүл мөрөөр хэрвэлдэг болсон байх. Бэлэн гаргацсан шүл байгаа. Тэрийг ээч. За одоо энэ нөгөө нэг шош. Шош байгаа. Шошоо ингэ хийж чинь. За одоо хийгээд өгч. А мөгнөөсөө өмнө хийх юм байна те. Мөгөө хурахгүйсэн үү? Мөгөө хурахгүй сүулт хийх. Мөг маань ер нь хурдан болчихно. Зөө зөө зөө. Ер нь ногоонууд дотроос хамгийн удаан болдог ногоо чинь ямар ногоо байд юм бэ? Байцаа удаан байна. А байцаа удаан байна. Байцаа удаан болно. Дар чиглүүл байцаа. За давс хийлээ. За давс. Перц хийлээ. Перцнээсээ. За хоёлаа энэ нүүнүүдээсээ жоохон нэмээд өгчий. Өнгөн арай болоогүй. Ерөнхийдөө нэг тийм зүтгэнсэн тийм өтгөн шүт болдог байхгүй юм аа энэ шүт. А тийм үү. Тий. Шош дамгаа те. За ингээд нэмээд өгчий. Брокколи нас яа. Тий, брокколи гоё юм. Яг гарахын алдтан сүүл дээр нь хийгээд өгчий. За. Карантин 14. А юугаа алюминий цутанга хийзэн хийх ёстой вэ энэ дэр? Алюминий цутанга? Алюминий цутан гэж бодлаа. Сэ гайхлаарсан тагаач маань юу вэ? Тийм байгаа илүү. Ам толгой болж байна. Тийм амт юу болж байна. Одоо энэ юу ч хинжүүнүүд нь авчи. Тэгэхгүй бол бас хит юу болгочих чи тээ энэс бол ус улаан энэ ч одоо ямар чинь улаан чинь хөөхөө хэд халуун ногоо чинь халуун чинь жоо а уран амир халуун тээ айгуу халуун жоохныг л ихэл амир хал юу болж чи тээ за одоо хоёла брокколигоо хийгээд аха за брокколигоо хийгээд мөөгөө хийгээ батлахчихна за за одоо ингэ мөөгч одоо хүний минь эрүүл мэндэд одоо хамгийн сайн гэж байгаа шүү тээ тийм мөөгч нь олон витаминлэг чанар ихтэй. Аа. Тэгэл баг махнаас дутхааргүй шүү дээ. За, ингэж. За. За болромаа. Дуусгүй хоол маань. За. Хоол маань ингэж сайхан буцлаад болчлоо одоо. За. За, та өөрөө хийсэн бол амтлах нь байна. За, энэ бол хамгийн тогоочны хамгийн гоё хэсэг аль хэсэг байдгүй чамд юу? Аа, одоо нөгөө хоол хийсэн хоолыг маань нөгөө ингэж нэг тийм кафтаа идээд тийм
Тэгж байгаа хэсгэлэр нь гоё шүү. Тэр л хамгийн гоё хэсэг үү, тэ? Одоо нөгөө чүчүү болсод нөгөө урлагийнх нь нөгөө үзэгчдийн алга дашчих мөч хамгийн сайхан гэдэг шиг, тэ? За. За нэг иймэрхүү маягтай харагдчихэ, тийм ээ? Их тийм амьдм ихтэй. Баялаг. Ногоо баялаг, тийм ээ? Нэг тэгж харагдчихэ шүү. Мэстэгэ. Халуун ногоон баг зэрэг амтдаг. Тийм ээ, баг зэрэг халуун ногоотой. Тэгсэрнээс нэг юм чихэрлэгдүү байгаад байгаас тий. А энэ соус их чухал юм байна, тий. Тий, энэ хоёр амтлагч нь ерөнхийдөө гол амтлагч нь байгаа та. Лоуны гой зөөлх гой болсон байна. За. Болромод маш их баярлаа. Энэ холыг бас та нар маань одоо бүтэри энэ хол хийж байгааг хараад гэртээ бас хийж өгөөр хийгээрээ гэр бүлийнхэндээ хүүхдүүдтэй энэ гоё амин дэмээр баялаг энэ сайхан шүлийг бас гэртээ хийж эцэсгээгээрээ тэгээд дархлаагаа сайн дэмжээрээ гэж тав хүндээ урайлах байна. Тэг маш их баярлалаа өөртөө. Ажлын өндөр амжилт хүсье. Та бүхэнд ч гэсэн өндөр амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа.